Сургаал үгс 18 дугаар бүлэг. Өөрийгөө тусгаарласан хүн өөрийн хүслээр эрэлхийлдэг бөгөөд бүхий л мэргүү ухааныг эсэргүүцдэг. Мунхаг хүн ойлгохгүй бус харин зүрх нь өөрөө ил гаргаж буй зүйлд баярлан багтдаг. Хормоо нэгэн ирэхэд тэр үед зэвүүцэл бас ирдэг. Мөн гутам шиг буруу шаалтын хамт ирдэг. Хүний амны үхс нь гүн уснууд мэт бас мэргүү ухааны ундраг нь урсаж буй горих мэт байдаг. Шүүлтэд зөв нэгнийг түлхэн унахын тулд хормоо нэгний төрхийг хүлээн авах нь сайн бусаа. Мунхгийн уруул нь маргаан зөрчил рүү ордог бөгөөд ам нь зодууруудыг дууддаг. Мунхгийн ам бол түүний сүрэл. Түүний уруул бол сэтгэлийнх нь үрх юм а. Хов зөөгчийн үгс нь шархууд мэт байдаг. Бөгөөд эдгээр нь хөвлийн дотор хэсгүүд рүү явж ордог. Өөрийн үүсдээ хойрогч бас агуу өрөнд харан хийгчд ах дүү байдаг. Ховогийн нэр бол хүчрхэг замхаг. Зөв хүнд өн рүү өгөж ордог бөгөөд аюулгүй байдаг. Баян хүний эд баялаг нь өөрийнх нь хүчрхэг хот бөгөөд түүний төсөөлөлд өндөр хан хэрэм мэт байдаг. Сүрлийн өмнө хүний зүрх ихэмсэг байдалтай байдаг. Мөн хөндлөлийн өмнө даруй байдал байдаг. Сонсгоос өмнө асуудалд хариулдаг нь. Энэ түүнд мунхаглал бас ичгүүр юм. Хүний сүнс сул дорой байдлыг нь тэнэ. Харин шархагдсан сүнсийг хэн тэсэж чадах вэ? Хэрсүү нэгний зүрх мэдлэгийг олж авдаг. Мэргэн ухаантай нэгний чих мэдлэгийг эрэлхийлдэг. Хүмүүний бэлэг өөрт нь зай гаргаж өгдөг бөгөөд агуу хүмүүсийн өмнө аваачдаг. Өөрийн хэрэг заргаар эхлээд ирж буун шудраг мэт харагддаг. Харин өөрийнх нь хүн ирж улмаар түүнийг нэгтэлдэг. Шавга нь маргаан зөрчлүүдийг зогсоодог бөгөөд авгаа хүмүүсийг хооронд нь салгадаг. Гомдоогдсон ах дүү нь хүчрхэг хотоос илүү хэцүү. Мөн тэдний маргаан зөрчлүүд нь цайзын сараалжнууд мэт байдаг. Хүмүүний гиз амныхын жимсээр цадгагдах бөгөөд тэрбээр уруулынхаа өсөн нэмэгдэлээр дөрвөгдөнө. Өхөл ба амьдрал нь хилний хүчинд байдаг. Улмаар үүнийг хайрлагчид жимсийг нь идэх болно. Эхнэр олж буй хинч бай. Сайн зүйл олж буй хэрэг бөгөөд Ховогийн таалыг хүртдэг. Ядуучууд гуйлтуудыг хэрэгэлдэг боловч баячууд хатуу ширүүнээр хариулдаг. Анд нөхөдтэй хүн өөрийгөө нөхөрсөг гэдгийг харуулах ёстой болдог. Мөн ах дүүгээс ч илүү дотн болдог анд байдаг.